банк цахим мөн гаргах асуудлыг судалнаа гэсэн байгаа. Тэгэхээр энэ хэр бодтой зорилтгүй вэ? Ягдгүйл одоо энэ олон гишүүдийн крипто валют болон блокчейн асуудлыг хөндөж ярьж байна. Тэгээ ер нь болохоор энэ сэдвээр уулын санхүүгийн зохицуулах хороо болон Монгол банк илүү чанга дугармаар байна л да. Зүгээр одоо эн чинь эрсдэлтэй шүү. Та нар аль тул өөрсдөө л хариуцаарай гэсэн хариулт биш. Илүү одоо гаргасан энэ койнууд нь аль нь яг жинхэнэ блокчейн дээр үндэслэсэн, аль нь хоосон зүгээр л нэг тийм хөөсрөл байгаа гэдэг дээр бас мэдээлэл өгөх шаардлагатай гэж бодож байгаа. Энд дээр жоохон хатуу байр суурьтай байвал зүгээр. За хоёр дахь энэ дээр бас нэг санхүүг зөвсөлөх хорооны даргаын бас байр суурийн аягүй тодорхой сонсомор байна. За хоёрдугаарт зорилт 2-ын 1 нь болохоор банкны салбарын тогтвортой байдал. Сая Хүрэл Баатар гишүүн хаан банкны асуудлыг хөндлөө. Би бас энэ асуудлаар асуумаар байна. Лавсүрэн ерөөхилөгч. Хаан банк бол дангаараа манай улсын хамгийн том арилжааны банк, системийн банк. Дангаараа зах зээлийн 40-40-40-с илүү хувийг одоо эзэмшдэг. За иргэдийн банкны үйлчлэгээний зах зээлийн бараг 70% эзэмшдэг байх шүү. Би хэрвээ буруу хараагүй бол. Тэгэхээр энэ бол их том ач холбогдолтой банк аа. Хэрвээ энэ одоо сошиалар явууд байгаа мэдээлэл өөрөө л худалдаа хөгжлийн банкны эцсийн эзэмшигч нь хаан банкны хувьцааг худалдаж авсан байвал эн чинь 36-гийн банкны тухай хуулийн 36-гийн 14-ийг зөрчөөд байгаа юм биш үү? Нөлөө бүх банкны нөлөө бүхий хувьцаа эзэмшигч өөр банкны нөлөө бүхий хувьцаа эзэмших байхыг хориглоно гэсэн заалт байгаа шүү дээ. Өмнө нь болохоор ийм бас нэг тохиолдол гарч ирсэн шүү дээ. Худалдаа хөгжлийн банк, Улаанбаатар банк хоёрын асуудал тэр хоёр банк нийлээд энэ асуудал шийдэгдсэн. А зүгээр энэ өмчийн маргаан биш одоо банкны хувьцаа эзэмшигчдийн маргаан болох юм бол өмнө бас нэг том системийн банкны хувьцаа эзэмшигчд хоорондоо маргалдаа тэрнээс олж арилжааны банкных нь нэр хүнд нь унаад нэлээдэр эрсдэлтэй нөхцөл үүссэн шүү дээ. Тэгэхээр ийм манай улсын хамгийн том арилжааны банкн дээр ийм нөхцөл үүсэх юм бол энэ банкны салбарын тогтвортой байдал чинь бүрэн алдагдаад энэ ганхаж эхлэх шүү. Энэ дээр логсерийн ерөнхийлөгч та бас тодорхой хариу хэлмээр байна. Үнэхээр энэ сошиалар яваад байгаа мэдээлэл нь үнэн юм уу, худлаа юм уу? Ямар үндслээр Монгол банк татгалцгүй гэдэг хариугаа өгсөн юм бэ? Яг тэгвэл одоо бид нар чинь эдийн засгаа одоо тэлнэ үсгэн гэж ярьж байгаа энд бол арилжааны банкуудын нөлөө болон дэмжлэг айгүй чухал байдаг. Энэ оны ихээр бид нар банкны тухайн хуулийн нэмэлт өөрчлөлтөд батлуулсан, бөө юм болж байгаа батлуулсан. Энэ банкны салбарын реформыг эхлүүлсэн байтал одоо бас нэг ийм тогтургүй байдал үүсгэж байгаа юм биш үү? 30 одоо банкны тухайн хуулийн 36-гийн 1-ээр болгоор нөлөө бүхий хувьцаа эзэмшигч нь 20% илүү эзэмшиж болохгүй гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь бас ингээд зөрчигддэг юм биш үү? Хэрвээ энэ асуудал үнэхээр үнэн юм бол. Тэгэхээр энэ дээр та тодорхой хариулт өгнө. Баярлалаа. 91 логсри Монгол банкны хэрэглэж байна. За, хоёр дахь ямар төвшин гүшүүний хоёр дахь асуулт. За. Асуултыг хариулъя. За хаан банк бол одоо Монголын томоохон арилжааны банк. За Монгол улсад бол 5 нөлөө бүхий арилжааны банк байгаа. Хаан худалдаа хөгжлөлт голомт хас төрийн банк гэсэн. За эдгээр 5 банк бол бүр энэ системийнхээ 90% эзэмшдэг. Тэгэхээр бол маш нөлөө бүхий том банкуд. За банкны тухай хууль бол 2010 он, 2018 он, за ингээд 2020 он, 21 он гэдэг их олон нэмэлт өөрчлөлтүүд явсан. За тэгээд банкны хувьцаа эзэмшигчийн хувь хэмжээний дээд хязгаарыг тогтоож өгсөн. Нөлөө бүхий хувьцаа эзэмшигч хэн байх вэ? Тэрний холбогдох этгээдүүд нь ямар байдаг вэ? Тэрэн дээр нь ямар хязгаар байх вэ гэдэг бүх зохицуултууд байгаа. За тэгээд банкны нөлөө бүхий хувьцаа эзэмшигчийг эцсийн үйлчлэгч гэдгийг тодорхойлдог бас тэр одоо тодорхойлох бүх бичиг баримтуудыг Монгол банк өөр дөрөө аваад тэгээд эцсийн зөвшөөрөл өгөө ингээд явж байгаа. За хаан банкны хувьд бол 2003 онд бол анх хөвчлөгдсөн. За 2003 он төвшлэгдэхдээ 60% нь бол Токиогийн хөрөнгийн бичт бүртгэлтэй Савада Холдинг Securities гэдэг компани эзэмшдэг байгаа. За тухайн компани зөвхөн хаан банкыг эзэмшихээс гадна бас олон улсад банк эзэмшдэг, Японд бас олон бизнес эзэмшдэг ийм том компани, нээлттэй хувьцаатай компани. Тухайн банк компани хувьцаа бол том жижиг янз янзаараа өнөөдрийг хүртэл арилжаалаад явж байгаа. За Савада гэдэг тэр томоохон хувьцаа эзэмшигч нь анх авж байхдаа 46% эзэмшижсэн бол одоо ингээд 26% гэл ингээд буураа явж байгаа. За энэ болгон дээр нь бол урд нь бол Монгол банк оролцдог байсан. Одоо
банкны тухай хуулиа сайжруулад шинжилгээ явж бас бүх одоо мэдээлэлдээ оролцоод шаардлагатай нөхцөл шаардлагаа тавиад мэдээлэл аваа явж байгаа. За тэгээ ялангуяа энэ нөлөө бүхий хувьцаа эзэмшигчээр худалдаа хөгжлийн банк уу худалдаа хөгжлийн банкны холбоотой этгээд байна гэдгээр бол нэмэлт тодруулгуудыг авсан. Тухайн компаниас нь ч авсан. Тухайн компаниас бол энд ямар ч гэрээ хэлэлцээ, ямар нэг оролцоо байхгүй гэдгээ бас хэлсэн байгаа. За энэ дээр нь шалгалт явуулдаг, Японд нь шалгалт явуулдаг бас компани руу одоо магдлан мөрдөн шалах ажиллагаа явуулдаг Crawl гэдэг компани руу бас цахиа өгч бас мэдээлэл авсан. Энэ дээр бол энэ тогтогдог гэсэн мэдээлэл ирсэн байгаа. Тэгээ энэ бүх мэдээлэл аваад нэгтлээд явж байгаа процесс бол явагдаж байгаа. Эцсийн бол зөвшөөрөл бол олгогдоогүй. А ер нь бол одоо шинэ банкны хуулиар бол хувьцаа эзэмшигч нар бол одоо ялангуяа таны дүрцсэн 90%, 80%, 60%, 40% гэдэг энэ олон хувьцаа эзэмшигч бол шинэ банкны тухай хуулиар бол 20% руу орж орох ёстой. 2023 оны 12 сарын 31 гэхэд бүгдээрээ 20% буюу энэ хуулийн хязгаарлалтад орох ёстой. Тэгэхээр өнөөдөр энэ хүмүүс ч гэсэн өөрийнхөө хувьцаанаас одоо зархаас өөр замгүй ийм л хуулийн зохицуулалт үйлчилж байгаа учраас ийм арилжаанууд бол мэдээж янз баг том янз бүрийн хэлбэрээр явагдах нь ойлгомжтой. Энэ болгон дээр нь бол мэдээлэл даваад яг л тэр мөнгө угаах терроризмтэй тэмцэх одоо тэр хууль тэр юмны дагуу бүгдийн шинжилгээтэй бол Төв банк хийгээ явна. А хэрвээ хууль бусаар ийм арилжаанд ороод ийм хувьцаа эзэмшэд ороод ирэх юм бол Төв банкны одоо манай банкны тухай хууль дээр бол бидэд бол тэр саналын эрхийн төтгөл зүүлэх, хувь нийлүүлэгчдийн хуралд оролцуулахгүй байх, санал өгүүлэхгүй байх энэ бүхэл одоо хязгаарлалтуудыг авах бүх ийм арга хэрэгслүүд нь бол Төв банкнд байж байгаа учраас энэ дээр бол ийм эрсдэлтэй зүйл гарахгүй хаа гэж бодож байна. За амар төв шингэш үнийг байна. За баярлалаа хандар 80. За гишүүний асуултанд хариулъя. За виртуал хөрөнгө нь ялангуяа coin, хүчин төгөлдөр мөрдөгч вэ? Үнэт цаасны зах зээлийн тухай хууль, компани тухай хууль, үндэсний системийн, үндэсний төлбөрийн системийн тухай хуулийн үрэнд хамрагдах хувьцаа, үнэт цаас, төгрөгтэй адил үнэчлэн бүхий мөнгө хөрөнгөөр баталгаажаагүй Монгол банкны зөвшөөрөлтөй төлбөрийн хэрэгслийн шинжийг агуулаагүй компани хөрөнгө хувьцаа хэлбэрээр баталгаажих боломжгүй тул ирээдүйд учирч болзгүй эрсдэл хохирлыг төр ариун хэлбэр хариуцахгүй болохыг Монгол банк санхүүгийн зохицуулалт хорооноос албан ёсоор мэдгэж байна гэдээ мэдгдлээ бол хийцсэн. Энийг бая бас уншаад тодруулчих гэж бодлоо. За ер нь бол технологийн хувьд бол бид нас судалж байгаа. Яг pure blockchain технологи дээр суурилсан coin уу, token уу, тэ STO юу гэл altcoin гэд олон хэлбэрүүд байгаа даа. А зөвөр биднүүсийн хувьд бол одоо гаргасан тэр койнуудыг бол үзэж ин л да. Анхны койнууд нь гээд анхны гарч ирсэн койн гэхэд бол Ethereum smart contract 20 гэдэг дээр бичигдсэн баг. А гэтээ яг энэ нь бол одоо эцсийн өмчлөгч нь хинбэ? Хоорондоо шилжүүлэг хийх хэрэг вэ нү? Хувьцааны тэр койны төвлөрөл нь хаана вэ? Идэвхтэй оролцогч тэд байна вэ гэдгийг бол биднүүсийн зүгээс бас боломжийн хэмжээнд судалж болоод байгаа. А гэтээ бүрэн дүүрэн ихтгэл үнэмшилттэй байна уу гэдэг бол дараагийн асуудал байна. Тэгэхээр ялангуяа энэ олон улсын байгууллагуудаас энэ аудитын байгууллагууд энэ технологийн бизнес дээр шинжилгээд өгүүлэлт өгдөг энэ бол бас ажиллах хөгжөөд явж байгаа юм билээ. Энэ тал дээр бас биднээс бол олон улсын байгууллагуудтай хамтарч ажиллая гэд хүсэлтээ тавьчихсан байгаа. За дараагийн одоо яг хилцэгтэд явж байгаа виртуал өрнгийн зохицуулалтын тухай хуулийн дагуу гэвэл одоо бүр трак хийдэг дэлхийн том дөрвөн компани байгаа юм. Альва одоо тэр койноор юм уу токенор дамжиж байгаа хөрөнгө хаашаа урсч яддаг вэ гэдэг эцлийн өмчлөгчийг нь болоо хоорондын хамаарлын тодруулдаг. Тэгэхээр энэнээс бол биднес одоо энэ дөрвөн том платформ байгаа юм байлээ. Хамгийн сайнын нь бол бас судалчихсан. Одоо төсөв хилцэж явах үед бол бас улсын хурлын эрхэмшүүдийг энэ ташрамд бол бас дэмжиж өгөрөө гэж хүсмээр байна. Нилээдгүй өртөгтөө юм байлээ. Тэгээд гихмичлэн одоо яг виртуал өрөнгөтэй холбоотой асуудлуудыг бол нарийвчилж зохицуулах зөвхөн зохицуулагчийн нүдээр биш ирээдүйн энэ салбарт ирж магадгүй хөгжил дэвшил гэхдээ яг өнөө цагт бол иргэдэд маань бас санхүүгийн боловсрол багтаач байна уу мэдээлэл хомстой холбоотойгоор эрсдэл өндөр учрах зэргээс сэргийлэх талаар бүхний талаар арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа гэдэг хэлийг гэж бодож байна. За амар төвшин гүшүүн 1 минут.
Тэр хам банктай холбоотой асуудал дээр тав сарын ерхийлэгч. Ер нь бол банкны эцсийн өмчлөгчийг бол заавал яг тодорхой эргэлзээгүй тодорхойлох шаардлагатай. Энэ бол банкны тухайн хууль дээр байгаа тийм. А банкны тухайн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр ер нь бол бид нэр реформ хийхдээ энэ арилжааны банкуд хоорондоо нийлж одоо томрох юм уу, одоо merge and acquisition хийх боломжийг нээж өгсөн гэж би харж байгаа хгүй. Тэгэхээр хэрвээ одоо юу гэдгийг худалдаа хөгжлийн банк хаан банктай нийлгэчээг бол энэ тодорхой хэмжээгээр одоо банкны тухайн хуулийн зорилт нь биелэгдэж байгаа. Гэхдээ тэгсэн тохиолдолд шударга өрсөлдөөн асуудал хөндөгдөнө тий. Тийм болохоор энэ асуудлыг бас та нарын энэ талаас нь яг би юу гэдэг манай банкуд өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэхийн тулд хоорондоо бас нийлж томрох өрсөлдөөн илүү ширүүн болохыг бол дэмжиж байгаа. Гэхдээ нөгөө эцсийн өмчлөгч гэдэг дээр маш анхааралтай хандахгүй байвал энэ бол бидний арилжааны банкны систем, банкны системээ маш тогтворгүй байдалд чирж оруулна шүү. За үг хэлчлээ. Одоо нэг гишүүний асуулт хариултын дараа зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт явуулна. Гишүү чуулганы тахим цуглаарай. Ер нь энэ амар төвшин гишүүний хэлээд байгаа хам банктай холбоотой асуудлаар Монгол банкны хэрэглэгчид бол яг хуулиар барьж ажиллаарай гэж удаа дараа сануулж байгаа шүү. Яг хуулийн хүрээнд л ажиллах шүү. Ян зүрийн ашиг сонирхол аль эсвэл нөлөөнд товчлохгүй. Ян зүрийн хэлбэрээр. А ер нь амар төвшин гишүүний энэ дижитал мөнгөний харилцааны 1-р үе нь биткойн байсан бол 2-р үе нь блокчейн дээр суурилсан. За 3-р үе нь бол одоо энэ мөнгөний бодлогод 1 сарын өмнө бид шаардлага тавиад судалгаа эхлүүлж байгаа ажил бол CBDC буюу одоо Central Bank Digital Currency гэдэг нь бол 3-р үе нь болсон. Энийг дэлхийн төв банкуудын 80% нь судалж байгаа. Одоо нэг төгрөг хэвлж яхаас нэг ялангуяа бага үнэтний дүнтэй төв банкны төгрөг бол ирээдү болж ирээдү зайлшгүй хэрэгцээ шаардлага бий болж магадгүй. Яагаад судлах шаардлагатай гэхээр одоо урд төрч маань хятад улс дижитал юаныг энэ овлийн олимпийн үеэрэ зарлахаар халидийн мэдгдсэн. Хой төрч маань өрөвлөөр өрөвлийг дижитал өрөвлийн судалгааны ажил эхэлсэн. Бага дүнтэрүүдээ гаргахад бэлэн болж өлөө гэж урьдчилсаар яаж байгаа. Тэгээд нүүрсний тооцоогоо эхэл дижитал юанаар хийх бол манайх дижитал төгрөгийн харьцаа үүссэн байх шаардлагатай болно шүү дээ. Хэцүү орчинч бий болох шаардлагатай. Ийм учраас энэ дижитал юан дээр бол анхаарах хэрэгтэй байна. Дижитал өргөн дээр. Харин энэ гадуур юу бол хэтэрж байна аа? Монгол банк санхүүгийн зохицуулахаар бид хариуцлага хүлээхгүй гэж хэлэх хангалтгүй энэ койны асуудал бол койны асуудал хэрэгс хэтэрж байна гэж олон хүн ярьж байна. Хүмүүс цалингаа урчилж аваад койн худалдаж аваад байна. Бара материалын мөнгөө койн болох гээд бөөнөр хаосрох аюул их байна. Тэр улсын их хурл төрийн их хурлах дэдэ болгоны ялангуяа төрийн мөнгөний бодлого хилцэж байгаа үеэр анхаарал таахгүй болохгүй байна гэсэн ийм асуулт саналууд ихэрж байна. Ийм учраас энэ мөнгөний бодлогод энэ холбогдох заалтууд хилцэх үед учрал өгшмөн гэсэн бас виртуал хөрөнгийн хуулийн дээр энийг оруулж байгаа учраас виртуал хөрөнгийн хууль эцлэгдэн гартал шин койн гаргахыг хязгаарламар байна. Шинэ койн, шинэ бирж хоёрыг. Одоо гарсан шинэ койн биржийнхаа соён гэгэрүүлэх эрсдлийг удирдах ажлууд дээр илүү анхаарад шинээр гарахыг зарлахгүй бол энэ бас сүүлийн үед бол хит хавтгаарх нь өөрөө нэг их 80 орчим төгрөгийн гүйлгээ хийгдсэн гэж яригадаг шүү дээ тий. Ийм бод байдал дээр боддоор харахгүй бол энэ сүулт нь эрсдлийг